Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийг сонгон үзэж байгаа эрхэм үзэгч та бүхэн даярлалаа. Дараачийн мэдээллийг танилцуулъя. За, хүнсний зах дээрээс өргөн хэрэглээний хүнсний бүтээгдэхүүний ханшийн мэдээллийг бэлтгэлээ. Өнөөдрийн байдлаар зах дээр хоньны мах жижиглэнгээр цулн 60,000 төгрөг, ястан 50,000 төгрөг, үхрийн ястан мах 50,000 төгрөг, цулн 60,000 төгрөг, адууны мах жижиглэнгээр 50,000 төгрөг, ямааны мах цулн 5,500 төгрөг, ястан 4,500 төгрөгийн хаштай байна. За харин бөөний үнээр үхрийн мах 1 кг 4,000 төгрөг, адууны мах 1 кг 3,300 төгрөг, хоньны мах бөөний үнээр 1 кг 3,500 төгрөг, ямааны мах бөөний үнээр 1 кг 2,500 төгрөгийн хаштай байна. За сүү 1 литр нь 1,000 төгрөг, тараг 1 литр нь 1,000 төгрөг, аарул 1 кг нь 6,000-аас 7,000, шар тос 1 кг нь 8,000 төгрөг, цөцгийн 1 кг нь 6,000 төгрөгийн хаштай байна. Төмс хүнсний ногооны хувьд байцаа 1 кг нь 800-аас 1,000 төгрөг, манжин 1 кг нь 1,500 төгрөг, лов 1 кг нь 1,500 төгрөг, хятад сөнгөн 1 кг нь 1,500 төгрөг, монгол сөнгөн 1 кг нь 2,000 төгрөг, төмс 1 кг нь 600-аас 800 төгрөгийн хаштай байна. Гурил 1 кг нь 800-аас 1200 төгрөгийн ханштай, алтан дуулга 40 кг нь 40,000 төгрөг, 25 кг нь 25,000 төгрөг, уйг 25 кг нь 26,000 төгрөг, 5 кг нь 6,000 төгрөг, 50 кг нь 51,000 төгрөг. Хишиг гурил 25 кг нь 25,000 төгрөг, 50 кг нь 50,000 төгрөгийн ханштай байна. За хөдөөнөөс орж ирж байгаа иргэдэл том шуудатай гурилыг худалдан авдаг бөгөөд аймгийн төвийн иргэд гурил худалдан авахдаа 5-10 кг-аар нь худалдан авдаг юм байна.